эрхтэй яриа. Эрхтэй ярил тавтай моё. За бүгдээ сайн байсагаана уу дүүдүүд минь дэргэ хийгээ. Тэгээд бид нэр ямар ч тохиолдолд юм уу дүүдэр зарим сонсож бид нэр ярьж юм таарлцсан энэ юу рез юм болж штэ тэгээд өнөөдөр бид нэг алхах хэмжүүрээ харсан жийлиг зэ 10 сая алхацсан байна гэхэр Дэг өдөр л 100000 галхахаар амдэрлийг бол асар олон тий сайн сайхны бүх юм тэ үзэж ингэж явж байгаа юм байна л гэж бодлоо шүү. Тэгээ өнөөдөр бораотой супер сайхан өдөр байна. Тэгэд яг уу би өнөөдөр нэггүй ямар тохиол надад тохиолцсон ихэр өглөө би такси аваад маш сонирхолтой айл хүнтэй таарлцаа. Вау. Э маш сонирхолтой гэдэг нь миний бодлоор тэр хүний хувьд яг уу юу нэр хэрсэн гоо надаас жоохон настай ч юм уу гэж би бодоод За та одоо ингээд чөлөөндөө гарсан нөө эсвэл ажиллаж яах гэсэн чи яа. Би харилцжээ ингээд этгүртэй гарсан гэж хэлж байна. За тэгээд этгүртэй гараа та одоо юу хийж ин тэгтээ цааш ингээд ажиллаад бащ таксий аваад ингээд явж иш гэсэн. Гэхдээ би угаасаа л юу ч зовгүй хүн гэж тэгж ин л да. Тэгээд та яаг зовгүй байсан гэсэн чи би 10 жил аа өнгөрт амдриад дараа нь 20 жил салангойст ирж очсон тэгээд ерөөсөө өнгөрсөн 30 жилийн хугацаанд ерөөсөө Монгол баг байгаагүй. Тэрнээс өмнө бол миний ажил хугацаа бол нэг 8 жил юм бэ лээ. Тэгээд би одоо 8 жилийн тэтгүрээ аваад тэгэл бусдаар нэг их машин бариад явж ингээд. Тэгмүнд таардлаа. Тэгээд би одоо за сонихолтой юм жолооч юм бэ. Тэгээд та одоо юу хийж ингээд амьдраад энэ олон жил одоо ингээд явж багсаа. Би мөрийтэй тоглоом жийнэ тэг ил тийм бас монгол хүний амьдрал бол байхын тэг ил нэр эргэл 30 жилийн ингээд ботхор монголчууд бас янз янзар амьдарч байгаа юм байна тэрний нэг баатар нь өглөө таксид таарлцсан байна гэт. За ингээд маа одоо та бүхэн зориулсан бидний сэтгэлийн аюуханы яриаг ихэр ихний дугаар эхэлж байна. Тэг би энэ үнтэй таарлцсанараа бидний амьдрал дээрэс нь юу монголчууд өнөөдөр хэрхэн амьдарч байгаа Юу хийж яанаа бид нэр гэсэн юм дэ санайгаас оруулая л гэж бодсон тех юм аа одоо энэ ярилцлага бол дандаа тийм асуудлууд их баг харин бид нэр юу хийж ялах вэ гэдэг энэ сэдвгийг л хүнднэ гэж бодчих шít ингээд би шага төгөө хамт иим ярилцлагын ертөнцөөр аялах гэсэн дэол баяртай байна за манай моба энэ дэс дэ тоги нүтэрдэж байгаа за харин батх та баярлаа көө Тэг. Тэгэд яг хуучин цагийг би үрд үнтэй байгаасаа гэж боддөг. Одоо ч гэсэн бас тэгж бодож байна. Тэг ингээд хаа бит 2. За манай Муба бас данда туслана. Юу нь бол бид 3. За манай Убагийн банда ардталтнаас тэг бид нар туслана. Заримдаа орж ярих байх. Гой хөгжмүүдийг бас дуургана. Ингээд бид нөөдөр өс эхлээд та бүхэнд Тэг. The Way Production биднес дэх хамтдаглын одоо нэр нь way эсвэл saw way болжтэй хөгжиж байгаа юм манай доо хөгжмэн бас юм контент ин продакшн манай дараагийн альбомд ажиллана бид нарыг бас хүмүүс төрөхөд бид нарын доо хэмэ мөнгө мөглөл бүх зүйлийг хийх болно за ингээд ерөөхдөө манай баг бол юм бүтцтэйгэр бид нар явна за тэгэд би өнөөдрийнхөө ярилцсах сэдвийг шахаа гэж нэрлэдэй хүмүүс Шага чи яах юм бэ шагаа ингэ чингэл дуу дан дан гэж шага гэхэр чи яах юм хүмүүс чамгаа ингэ дөрүн бэрх мэрх гэж нэрлэдэг юм уу тэгэл янз янзаа яг дөрүн бэрх энэ төр гэж дуудаж байна уу үгүй дуудах юм биштэй тэгэл чи одоо ийм нэр тө болохоор ийм хөвчлөлтэй юм уу ч гэдэм үү тэгэл янз янзаа гэтөө би зүгээр яг энэ нэг хэвшиг яг тайлбарлах сонирхолтой юм нь юу вэх гол хөдөлгөрөхтэй аааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааа Ачиг бол үрэмэр юм технологи тлас нэрсэн супермен шиг яриулт болсон юм шиг дээ өөртөө те. Супермен яага нэстгвэ гэсэн супермен шагаата гэж хэлэх юм уу? Асан шагаа байгаа. Супермен бүх хөтөлгүүрний шагаата уу jiraс нэстэг гэж хэлэх гээд байна тийм үү? Яг л бол тэгээ бүх юмны ард ямар нэгэн хүчин зүйл байдгаа л гэсэн утгатай. Тэрийг терэнд нэмэр болохын тулд ч юм уу те. Хүч оо хөх хөрөхгүй байгаа юм д нэмэр болох сонирхолтой тийм тийм заа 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 хөрөнгөд зоголж байгаа болохоор даа нэг хариулттай юм вирусын тий а мини хуу юу юм шагаа гэж сонсон гоц шууд дөрвөн бэрх аа айоо тийгс асуугдвал тийгэл алтан шагаа гэх юм бол ямар хав энэ Чингис хааны шагаа байна аа тийгээр шагаан бид нэр үргэлжлүүлээ цааш яв. Тэг би өнөөдөр нөгөө түрний хэлснээр хүмүүсийн цагийг аяг өрдөнтө өнгөрөх нэг санаа мань юу байсан гэхээр Юрен бид нэр одоо өглөөний таарлсан манай таксийн жолоочийн түүхээр би үргэлжлүүлж гэж бодж байна л да. Тэгээд shot өөрийгөө болохороо би ингээм мөрийт таглаамч юм байсан. Тэгээд тэгж өөрийгөө хилдэг хүн бол асар ховор л да. Тэгээд бидний аюухан мөрийт таглаамч гэхэр нэг муу талын дүр юм шиг бид нүсэллэн штт те. А гэтэл тэр хүн бол өөрийгөө юу ч тэгж хилгээс юу саан зоохгүй. Юм юр нь бол нэг тийм да ажиг мэх ч юм юм америг нэ тэ бадлт олохгүй шууд хэлж чадчих заяахгүй. Тэгээд үндэ болол нилень их тийм мөрөттэй таалам тоглосон л төгтөөм билээ л дээ. Тэгээ өөрөө бол би амьдралдаа их юм алдсан. Олсон ч юм бас байгаа гэж хэлжсэн байхгүй юу. Тэгээ нэг айгүй сонирхолтой факт нь юу гэвэл би одоо өнгөрт олон жил ажилласан мөртлөө солонгос хоёрхан жил ажиллалаа би байр нэмэг хийчихсэн. Тэгээ солонгос бол надад үнэхээр ээлтэй ус гэл. Ингээл айгүй сонирхолтой төгтээ. Тэгээд одоо team shot to go testing. Тэгээд маш их хэмжээний мөнгө алдсан. Тэмл та хомбенж би айлгсан би нэрийнч асууагүй машины хадугаар энж бим санахгүй байх надад ингээл тэр хүн одоо хизээ нэг цагт энийг сонсох сонсохгүйч би мэдгүй л тийм гэхдээ тэр хүн дэ биш юу нөл хүний амьдралд байх тэр айгу сонин түүхүүд ингээл үргэлжилж байгаа юм байна те тэгэхээр бид нэвтрүүлэгтээ дандаа бас давхар түүхийг өгүүлнэ гэж би бодож байна хүний амьдралын түүхэн дээр суурилсан үйл явдлууд бол бидний мөн чанарыг асар их илэрхийлдэг тэр зүгээрээ бол бид хоёр бол одоо сонирхолтой зочдыг өрнө за энэ хүнтэй ол л зүш даралдахгүй жаад үү гэхдээ яриагаараа бол өнөөдрийн зочин таарлт даралдахгүй басан мөр юм шүү те. Тий өнөөдрийн оо манай яриан зочин болч таарж энэ л да. Тэг яг өөрийгөө би одоо мөр төглөмч байсан гэж хэлж байгаа тэр үед нь аа ботход яаж өөрийгөө илэрхийлэх вэ? Юу нүн хүн өөрийгөө хүмүүст бас танилцуулах та ямар хэлбэр байх юм бол их зөө юм бэ? Одоо ингээл би тэр хүний хэлсэн тэр мессежийг одоолт тол би ингээл санадэ шттэ яг хэлсэн тэр их юм. Тэгэхээр надад бол таксины жолооч юм уу эсвэл тэтгэвртэ гарсан хүн гэж харагдчихго. Алуу яг цэвэр мөриндэ тоглоомыг тэ явуулсан нэг аамар юм казиног бадж исэн ийм супер гар шиг санагдчихэж шттэ. Юу нөлөөлөл эдгэр дэрх хүмүүс маш дарууд нүдний шилтэ ийм алгатай оо 10-аас хүн тэ жүлэн дээр гарсан юм шиг харагдчихэжсэн тийм настай хүн байсан ч гэсэн тэр үгийг хэлснээс хашвуултыг нэг ингээл одоо орчин цагийн хэлээр бол амар кул мен за бод учраас тийм амар мачо юм ко мен бодож яахгүй тэгээд яг хоёрн хүн өөрийгөө байршууллах өөрийгөө зөв ойлгох яг тэр алхмуудыг юу нэр харилцаанд байх хүмүүс айгүйг ашиглах хэрэгтэй л байх л та. Тэр саяны хүн бол миний бодлоор өөрийгөө амар дажгүй байршуулсан гэж би бодож байна шүү дээ. Иргэ ботход. Тэгэхээр бид нар иргэд хүмүүс хоорондоо одоо найз нөхөд байх, эсвэл одоо бие биендээ ямар нэгэн байдлаар дургүй байх, эсвэл таалагдахгүй байх энэ бүх үзэл бодлууд бол бидний унцны дараа харилцаан яаж бий болгосон өөригөө яаж байршуулснаас маш их шалтгаалдаг л да. Тэгээ юур нь бол яг хоо би өөрийнхөө энэ цуурлал яриануудд бол маш их тийм мэдээлэл харилцааны саналуудыг бас хийх гэж би бодож байгаа. Тэг юм тэгэхээр мэдээлэл харилцаа гэдэг нь бидний амьдралын маш том хэсэг бөгөөд бид энэг ойлгохгүйгээр юу нэг юм амжилт энэ эсвэл ямар нэг юм те гайхамшигтай тохиол яхад хэцүү. А тэгэхээр энийг л би хүмүүс нiläэн тайлбарлж хаврында хамтэрж ха ярих юмсан. А энийхээ ярих түүхүүдийг сайнних шиг им өмдөрлийн бааtruуд тэгээд Монголд байгаа зарим нэгэн сэтгүүдийг давхар хүндүүд ингээд явьчих юмсан. А тэгээд манай одоо ярилцлагын нэрүүд болвол ер нь бол им өдрэг гэсэн санаатал байгаас л гэж бодож шít те. Тэгээд <coughs> та нар одоо бидний яриаг сонссон хүмүүс сонсох хүмүүс ч гэсэн өөрсдийнхээ сандыг дараа нь бас илгээн үз. Ер нь бол асуултуудаа бас явуулнэ үз. Жич бид н хайгийн үгэн. Аригтэй. За тэгээ би 3 ярхсэд үгүй бол би хэрхэн амьдэрдэг вэ? Би хэрхэн өөригөө хүмүүст ойлгомжтой байлгаж чаддэг вэ гэсэн зүд байх юм бол үз би боддог. Зүгээр нэг хүнийг ойлгомжтой байснаар нэг бүлэг хүмүүс бас ойлгомжтой байх, нэг бүлэг хүмүүс ойлгомжтой байснаар нэг улс бас хүмүүст дэлхийд дээр бусад улсууд ойлгомжтой байх гэдэг ингээд ер нь бол одоо Монгол улсын яриад байгаа энэ олон гадны хурнга оролт эсвэл дэлхийн Монгол байх дэлхийд бид нар гарах гэдэг энэ бүх ойлголтуудын цаад утх нь хов Монгол хүний өөрийнх нь өөрөө бусад ойлгомжтой байгаа тэрлжилж байгаа элементэс эхэлж байгаа штеп хамгийн энгийнээр бол хамгийн жижиг элемент гэж ярьж байгаа одоо тэгээд бидний хамгийн энгийнэс одоо том үр дэл таа үүсээч лээ штеп я хайгаргийн хүн ч гэсэн одоо тэ ойлгоход үн дээ хайгаргийн үнэтэй болсон учтоо би монгол хүн гэж хэлэхэр чинь яаж хэлэх вэ одоо ингээл нөгөө хүн чинь монгол хэл мэдхгүй шүү дээ а уу зөвөр дэлхий үтгээд одоо тэгэл гариг руугаал заах гэхдээ трамп трампыг үгний ашигла трампинийн нэр мэргийг ашиглахгүй шүү дээ тийм тийм мистер президен батөлга аа нэг тиймэрхүү яг нь манглын өөр яаж ойлгуулах вэ одоо нэг ингээл ойлгуулах хэрэгтэй болж шүү дээ Чингис хаан гэхэр чинь харь гарах ойлгохгүй хаа. Ойлгохгүй л дээ. Монгол гэх юм бол одоо махал үзүүлдэм үү та? Аа тэгэхэр чинь бүр аявын хайртай. Миний бодлоор харин тэрний оронд аймар ээ қой сүллек ухрахын дуу мод дуулж өгөх юм бол тэр гоо тим сигналэр ойлгуулж байна тий. Тэгэхэр ингээд нөгөө хүмүүс хоорондоо харилцахаар харилцаа чи ерөөсөө хитгэн л юм сигнал байгаад байгаа юм аахгүй юу? Одоо чир нь бол юу гэхэр нэг дөрвүг үнг байна. Аа хоёр дахь нь бол дүүрс байна турс вэн а 3 дугартан дооч юм ээ ингээл яг юм гурван хэлбэрэрл гэдэр тэг өнөр бол нэмэлт дөрөвт норно а тэгтээ өнцн 3 шугам нь бол сайнних тэг ихэрт энэ гурван шугам дээр явж байгаа тэгэхээр одоо бид нэр хайргийн өнтэй таарлаад би Чингис хааны үр удамын хүн ээ гэж хэлхийн тулд одоо ямар дөрсийг ямар өнгийг тээ ямар дуу чимээг ашиглан гэдэг одооноос ер нь бодож байгаа бол ойрхон болсон шүү дээ ер нь бол тэгээ одоо хэлбэл ойлгох уу яг сайнны хэлбэрэр онд турц дотч мөгэр бид нэр Монголыг дэлхийд дээр яаж танилцуулах вэ гэдэг энэ одоо ингээд хэлбэрийг бодох юм бол маш том те одоо алгуур юм шиг а нөгөө талда энгийн зүйл шүү дээ энийг л хүм ойлгочгүй тэгэхээр би монгол хүмүүжэл монгол брэнд монгол одоо те шашг одоо ингээд монгол гэсэн юм очигүүлэл саяны 3 цаг дээр бид нгээл масар гой савлж хэм бол болж байна одоорол бид нэр Чингис хаан гэсэн нэг үгийг ашиглаж яах вэ? Энэ чинь саунд болчлоо шүү дээ, тэ. За тэгэхээр одоо ингээд дуу чимээг нь бол Чингис хаан гэдэг нэг ингээд болчихlinejoin. Өнгө нь бодвол бид нэр одоо ингээд тэнгэрийн өнгө сонгох л ахал да, тэ. Цингэрч юм уу. За дүрсэн ямар байх юм. Дүрсэн тог зураг. Одоо дүрсэн ингээд ямар ч байсан нэг за заримдаа ингээд гэрийн хэлбэрийг ингээд ашигласан байдаг, тэ. Эсвэл тэмэг ашигласан байдаг, тэ. Би бол заримдаа одоо ингээд олимпийн авраг аврахыг чинь ингээ харах нэг дүр үзэн дэвэж шээ тийм үү. Тийм Монголын олимпийн авраг. Яа хаа юур нь бол тэгэхээр бид нэг тийм байдлаар төсөөлж явах хэрэгтэй тий. Тэгэхээр би одоо яг энэг үйлч гэж ингээд ихэр бүх харилцаа бол өнг дооч юм дурсэр яогддаг гэж бодох юм бол төрөүний бидний хэлсэн хүн өөрийгөө байршуул хамгийн том ойлгомжтой баййг үр өөрийнхөө 3 саяны цаг дээр тий хял тавьж үзэх хэрэгтэй юм шиг ааж байхгүй. Тэгэхээр Мистер Шага умуст ямар ойлгомжтой байх вэ? Тэгэхээр чиний одоо үсний засалт сонгож байгаа цамц өнгө, хувцны чи өнгө за алхаа гიშгээ чи дүрссэнд орчихж штеп бас те. За өнгө чинь яг тэрүгээр байж гэн. За тэгэл аа маш ага бол те супер нудны шилтэ суудаг очроос шүд. Нэдний шилтэхэн суудаг гэнэ гэж би те. Яг нь нэдний шилний өнгө ч юм уу ингээл жижиг элемент. Энэ бүгдэрэг бүгдэрэг нийлж ягаад тэдний яг шага гэж хүний төсөөлөлийг би авалгаж байгаа хгүй. Тэгэхээр хүүхэн болгон үүрэг. Тийм учраас өглөөдөө үүрэгэ нэг тавчгаа ингээд талын дараал усээ самнаал эсвэл нэг өмсөх хувцаа нiléн найрын бодож байгаа сонгогч юм. Тэр болгонд тэр хүний хувийн илэрхийллүүд бас гараад ахгүй. Би ийм зантай, ийм хүсэл мөрөөдөлтэй, би иймтэй зүйлийг хүмүүст тэлхийг хүсдэг хүн байнамаа. За одоо зарим нэгэн хүн бол хурц онгийг илэрхийлдэг бол биугасаа иймтэй тээрч хүчтэй байхай хүсдэг ч гэдэг хилдэмүүс үсвэл ямар нэгэн илэрхийллийг хийлгэж явж байгаа шүү дээ. Уггүй бол би өөрчлөлөө гэдэг бол юу юу наас илүү гэх юм бол одоо тийм. Тэгэхээр харилцааны хамгийн энгийн алхмууд бол яг сайн нэмнүүдээр хэлдэг учраас энэ зүлүүдээр эхлээд контрол хийх хэрэгтэй болох баа. Тэгэхээр одоо харилцаанд үүдэг хэлбэр бол хэл яриагүй, хэл ярианы бус гэсэн, хэл яриатай гэсэн юм хоёр төрлийн харилцаа. Аюу хүчтэй хүмүүсд одоо эрэг болдаг. Юу нэг хүмүүс ингэж л харилцдаг. Ингэж л харилцдаг. Тэгэхээр сая бидний ярьсан бүх зүйл бол хэл ярианы бус дотор нь хэл ярианыг оролцсон. Дооч мэй гэдэг чи хэл яриа гэсэн үг шүү дээ ярьж байгаа. Ийм л зүйл байгаад таагаад юурын амжилттай төрнө гэдэг бол би ойлгомжтой байх гэдэг үг юм байна гэж заримдаа ойлгодул л доо. Тэгэхээр чи амжилттай төрхийг хүсэж байгаа болохоор өнөөдөр хичээлээ сайн хийхიг хүсэж байгаа. Авич чин тэрийг хүсэж байгаа. Хичээлээ сайн хийх юм бол сайн мэдрэгчлтэй болно. Сайн мэдрэгчлтэй болох юм бол илүү их те өөрийн хэрэгтэй зүйлсийг авах хөдөлгөөнүүдийг олж авах боломжтой олон биеэрслэгд бит мөнгө оруулах шахгүй би мөнгөд үгийг нэх хэрэглэмээргүй байгаад байна л да мөнгөний төлөө амдиржинэ гэж би хүмүүсийг бодохгүй аада те ягхон мөнгөйг ашиглаад хэрэгтэй юм аавж авах те шаардлагатай юм за яг өндөр цайлантай гээл те цалингаар авч авах за ингэдэт хүмүүс амжилтыг ингэ үздэх юм бол яг сайн нэг хэмжүүрүүдээр л бас явах ахал да Аа гэхдээ тэрнийх нь найзугаар зөндөл өөр энгийн зүйлүүд байгаа ш Тэрийг би тусдан дараан тохтон яриа гэж бодож ээн хэв. Тэгээ ин мэтлэгээр ингэ үздэг өөрийгөө ойлгомжтой байхгүй бол саяны бүх амжилтیں төхөв бичигдэхгүй юм шиг санагдаж ээ. Тэгээ нөгөө 10 жилд тиймэрхүү хөөхдүүд байдаг шүү дээ. Чив чимээгүйгээл өөр хоомий хийгээ явж идэх хөөхдүүд байдаг. А зарим нь болохоор ингээл бүр аюу алдартай хүн болгонтэй хөөхдүүд. Тийм одоо ингээл хөдөлгөөн болгоныг бүгд нэр ажилж идэх тэр болгон дээр ангаараа энийгээл эсвэл ангаараа тэр их сэдвэг ярьж идэх. А гэтлэгт локт ингээд нөгөө ярианы сэдвэгт байдггүй тийм хүмүүс одоо шириний арцуудаг юм уу эсвэл хамгийн уурцуугаал тэгээл бид нэр тийш анзаарахгүй өнгөрдөг. Тиймэрхүү хөөхдүүд байдаг шүү дээ муу сэрмийн одоо 10 жил төснийхээ дараа санахгүй ч юм уу тэр хүмүүсийг хамгийн их шуугантай байсан хүмүүсээ санаад ч юм шиг тийм тохиол зөндөөд шүү дээ тэгэхээр амжилттай хаалгууд бол яг тэндээс гэхдээ би чимээгүй байсан муу амжилттай байх юм дэ эхлэл гэж би бодохгүй байна би ерөөсөд гэж бодохгүй аа гэхдээ ажилда тэр хүн өөрийнхөө нөх шаардлагатай коммуникацийн буюу одоо энэ мэдэл харилцааны хаслаг тактикийг хэрэгжлэхгүй л бол болохгүй байхгүй өрөллө ци хичнээн мундаг ухаантай байлаа гээд хичнээн олон зүйлийг мэддэг байлаа гээд хүмүүс тэрийчинь ойлгохгүй байв. Тэгээ хүмүүс тэсч хамгийн дээд ойлгохгүй байв. Тэр бол бүтээхт хүм биш аахгүй. Тэгэхээр дараагийн бид нэр ярьсанд үү ойлгомжтой байна гэдэгч өөрөө хийж байгаа зүйлийг мэдээллийн бүтээхт хүн болооч хүмүүст хүргэх ач тус аахгүй. Тэгээ хүргэхдээ энэ жоо хоёр замаар явчих. Нэгдүгээрх нь болохоор би шууд тэр хүмүүст хэлж өгөө. Тэр хүмүүс угаагүй хүлээж аав. Уггүй тэр хүн тэрэн дээр нь хариу үйлдэл игээд Тэгин яагаад тембэг гэж асууж яхад нь би хариул чаддаг нэг юм бол хоёр суугаар явж эхэлж байгаа хгүй. Тэгэхэр хүмүүсийн асуултанд хариулж чадна гэдэг чинь бас дахиад нэг асуудал болчихсон. Тэгэхээр аа одоо ингээд бид нэг ингээд саяан ярьсан бүгдийг эхнээсээ зураг болгоод зурж эхлэх юм бол хүүхэн бол гурван хэлбрээр харилцдаг болол те дууд чимээ, дүрс, тэм ол уг ин горф дор байсан юм чинь за өнөр бол дундуур нь ороод гарла. Аа тэгэл ингээд явах юм бол хүмүүс тэмэ здэ саяан юмнуудыг хэлбэрийг харилцааны процесс болгоод үйл ажиллагаа болоод эхлэх юм бол ойлгомжтой гэдэг нэртэй аломжтой болж эхэлж ойлгомжтой болоод эхлэнэнгүүт би сувгаар хоёр замаар харилцаад эхэлнэ. Тэр харилцаж байгаа заманд дээрээ бид нэ үнц юм үйл явцаа явуулаад ингээд төгсвөлд нь хийсэн бүтээгт хүнчин мэдээллийн бүтээгт хүн хийсэн үйлдэлжээн мэдээллийн бүтээгдэхүүн болчих жооггүй. Тэгэхээр мэдээллийн бүтээгдэхүүнийг үйлдвэр хүн болгон үйлдвэрлэж байгаа. Хүн болгон мэдээллийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа мөртлөө тэрийгэ мэдээллийн бүтээгдэхүүн үйлдэрлэжин гэж хэд хэвчээ уучраас заримдаа огц юм уурлаад өөр хамаагүй зүлэнгүүд нөгөө гоо айтаахан бодож өсөн чинь өө ин чин ингэд утггүй айгу хэцүү юм байгаад ойлгомжгүй эсвэл нөгөө буруу ойлголтруу илүү тэ хөдөлж авч явах аггүй бол зарим нь тэмсдэ нөгөө хийжсэн юм а дутуу ойлгомжгүй болго тавьчих юм бол ингээд ярьж ирсэн а. за энэс цааш гин би мэдгүй байна ч гэдэм үү. Ингээ гацчихсан бол за энэ бол дотоо хийсэн ажил байна ч гэдэм үү. Ингээл нөгөө өнөлгөөндөч явал амжилт. Тэгээ одоо бид нарын амьдралд хүсээд байгаа юм чи юу юм бэ? За бүр ингээд тодорхой гарах юм бол илүү цалентээ амьдрахыг хүсэж байна тийм үү? Илүү мөнгөтэй болохыг хүсэж байна тийм үү? Хамгийн харамсалтай нь капитализмын сэтгэл зүй биддээ хүчтэй орж ирсэн учраас бид нар амжилтын түхийг нэг номер н мөнгөөр хэмжиж шít те. Хасар олон хүн. Одоо ингээд амжилттай хүмүүсийн жагсаалт гээл тэгэнгүүт хамгийн баян хүмүүс гэж байна. Хамгийн баян Forbes гэлуутай хүмүүс дүр бүмтэр бүмтэр гом. Аа тэгэр энэ чинь за яах вэ энүүгээр нь зөвшөөрье тийм үү одоо яг энэ зүйг үд амжирж байгаа ч бас гэтэл тэр баян болсон хүмүүсийн яг хийсэн үйлдэл нь юу юм бэ гээд л өөрийгөө ойлгомжтойгоор бүх хийх гэж байгаа зүйлээ хүмүүст хүртээмжтэй ойлгомжтой мэдээлэл өгөх төв хүн болгож хувиргасан. Тэгвэл ийм л зүйл байгаа даа. Тэгвэл угаас ганц ер нь алдаа гэхээс за алдаа гэх юм жаашаа зүгээр ер нь мартчад байгаа юм маань ер нь тэр юм биш ч тээ ойлгомжтой зүгээр хөрөх өст а ер нь бол бусадтай зүг харилцах тээ тийм тэгэл нөгөө ойлгомжтой байх гэдэг чинь нөгөө харилцааны тээ хамгийн ягаад ойлгомжтой болох вэ гэхээр чи харилцааны багжуудыг ашиглахтай болно шүү дээ тэрийг нөгөө ойлгомжтой хэлбэрээр савлах өнөө тэгэ түрүүний ярьж байгаа тэр үнг дуу чимээтэй дөрссэн төрдийг ашигласан хэлбэрлүүд гэж оруулаад тэгэл байнгын хэрэгэлтэнд орулж ирсэн шүү дээ тэр энэ одоо зүйлийг л бид нэр аягуусан аалах хэрэгтэй зүгээр яг хоёроо ярьж эхэлсэн одоо умус энэ харгарчих нь Монголындык хэрэг ойлгохгүй гэж тэр асуулт руу иргээд орох юм бол тээ орох юм бол яг амьдлал дээрээ бид нэр ойлгох багчуудаа одоо ингээд төсөлж эхэлж байгаа шүү дээ бид хоёрын ярыг сонсон юм бол харгархахын долдсан гэсэн үг ойлгох болоход ерөнхийгхэн сууртэй мэдлэгтэй болсон гэж би бодож байна шүү дээ мэдлэгтэй болсон тээ дэ бид нэр ойлгомжгүй байгаа учраас бие биенийг ойлгохгүй байгаа учраас монголчууд би удаа хөгжиж ийн гэж би боддог байхгүй бие биенийг ойлгохгүй байгаа учраас бид нэр төөрөгдөж байна хүмүүст ойлгомжтой юм байж чадахгүй байгаа учраас бид асар олон шийдлийг хийж чадахгүй байх гэж би бодож байгаа юм аа тэгэхээр энийг юу ойлгомжтой байх ажлыг л нэгдүгээр татрууг ин хураад хүмүүсээс татур хурааж авах яаж хүмүүст энийг одоо сургах юм бэ А яг го юу нэл мэдээж мэдээлэл харилцааны асуурт том шинжилгээний сургуулиуд бас байгаа шүү дээ энэ сургач болж байна. За энгийн хүмүүс бол хар байгаас л одоо юм байхгүй. Хүн хийхээ хэвлийнд байгаа тэр 14 хоногтой ихнийхээ дуу авааг сонсч эхэлдэг гэж яг харин үйлдэл хийж эхэлж чаддаг болд гэж яахгүй. Тэг ингээд хүн төрхөөсөө мэдээллийн одоо тэ хариу үйлдэл хийдэг, мэдээлэл хүлээж авдаг юм мэдээлэл тэгч бийт болж гарч ирж байгаа юм аахгүй. Тэгэл ингээл шууд гарч ирэнгөт зү нүдэн нэгүт нь энэ нар эсвэл тэр төрх өрөөний дуурс гэрэлний бүгдийг хараад тэгэл анхныхаа коммуникацийн чимээгээр одоо тэ тэлхэд мэдлсэн гэдгээ одоо өөлд ч юм уу арилж ингээл мэдэлж инэ бүгд чи яг мэдэл харилцааны ажлууд явж дэ эхэлж байгаа хгүй. Тэгэж би төрчлөө гэдэг хэлж дээ тийм үү дээ би ингээ гараад ирлээ энэ их одоо тэ анарын өсөл дэссэн чи гараад ирлээ. Тэгэ би гисэн дотроо сонсчихсэн юм чинь үний юм уу, бодлаа явао даа гэл Тэгэл одоо ингээд ярьж байж хүүхдээ ингээ нөгөө хевлэт нахт н томос хасх масх тэгэл тэ р тайшруулах эсвэл амар хэцүү юм одоо те дайны нөхцөл байдлыг амдиржсэн бол хүүхдэн төрөхдөө одоо бас очирчсэн тийм хөх төрдөг юм уу ингээд аль хизээ ингээд шинжлэх ухаан бол үнийг ингээд тотолцоод ш. Тэгэхээр угаасаа бид н төрөхдөө мэдээл харилцааны мэдээл тэгчнэр болоод төрчихөж байгаа хгүй. Өөрөөр хэл мэдээл харилцааны те биетүүд болоод гараад ирж байгаа ш. А ингээд эсвэл төө өөрөө тэрийг амьдрын одоо явцд а гал бол халуун юм байна ус бол те ингээс хасгарч тийм байна mm -hmm. за ингээл алхам алхмаар амьдрлийг ингээс сураад гурван нас төхөхөд тэр хүн бол тэр чигээрээ ерөнхийдөө бүрэн одоо энгийн мэдээллүүдийг авах хэмжээнд mm -hmm. авчдаг за тэгээд нөгөө липтин гэдэг юмтай те одоо mm -hmm. эс судлаач mm -hmm. эрдэмтээн хэлсэн нэг тийм үгэд байхгүй одоо хүн долоо нас хүртлэе тархинда бүх програма ингэ суулгачд тем аа. Тэгээд mm -hmm. 7 наснаас хойшх бол амьдрал бол тэр программы халь тархиныхаа програмаар хүм амьд дим байна. Насаа эцүүлтлөө. Аа тэгээд тэр програм нь бол тархины 95% -ийг эзэлдэг. 95% нь эзэлсэн тэр програмаар хүм ус амьддаг. Өөрөөр хэлбэл би одоо гэрлэх хэстэй юм бай, дараа нь дэрэсн би номон шхстай юм уу гүйл чадахгүй юм бай. Элдэнгэл дандаа ингээл амьдрил энэ сайн муухай энийг бол зүг буруу гэдэг ч юм бөх бүх үйлдэл ингээл төдорхой програмчлагчдын юм дээр эсвэл ийм хаол идэхэд одоо эсвэл ийм хаол идэж болохгүй гэл энэ бүх програм аүлдэж байгаа 5% д нь бол тэр бүтэц сэтгэлгээний тарихны орон зай гэж нэрлэж аахгүй тэр бүтэц сэтгэлгээний энэ орон зайга 5% бол багтаа ашиглахгүй үлдэж чдэг гэж эрдэмтэд нь лептонодж аахгүй тэгэхээр 5%ийг бид нэр ашиглаж хэлэх юм бол чи амьдэрлэ өөрчлөж хэлж ийн гэж хэлж байгаа байхгүй. А тэгэхгүй бол одоо байгаа амьдралын чинь тогтсон юм програмаар амьдрах юм бол юу нь бол утгатаа шүү гэж хэлж байгаа хүм бол хөндлөө бас ажилдаа аваад ажилдаа тараа амьдэрж аим зохын тулд юм уу амьдэрлэх хөтлөхын тулд ийм л химнэл байгаахаа. Гэтэ яа нөр нам уушхстаа. Ягаад би аялах хэстэй юм бэ? Ягаад би өвсөн сэлж илүү сайн сурах хэстэй? Эсвэл би яагаад уул эспорт тавын ангиллын тул яа уул эспорт яжлсан эсвэл ягаад би те одоо илүү их сонирхолтой юмнууд сурах хэвээр яад би морин хорос сурах хэвээр яад би илүү тийм үстэ хаолны жорыг мэдэх хэрэгтэй ингээл ингээл нөгөө 5% ингээл улам сэргийгээл байхтус аа тэр хүмүүсийн амьдралын ер нь бол одоогор бол бид нар нөгөө сайн ярьлаа штэ аа хамжилтын түүхийг бид нар мөнгөөр хэмжиж эхэлж штэ аа миний бодлоор амжилтын түүхийг би хэрэг ад жаргалтай амьдрсэн бай гэдэг ийм хэмжвэрээр хэмжиж эхэлнэ гэж би бодож байна. Одоо бол бид нэр ад жаргал гэдэг хэмжвэрийг нэг ашиглахгүй байгаа шүү дээ. Бутан бол дэлхийн ад жаргалын орн гэдэр хэлсэн байгаа шүү дээ. Ад жаргалын индикатороор бол одоо ингээл те өөр өөр улсууд ордог одоо дайны улс бас ад жаргалтай улсад ордог гэдэр хэлсэн байдаг шүү дээ. Тэгэхээр иймэрхүү хэлбэрээр ингээд хэмжиж эхэлж байна гэдэг чинь хүндрэлгтэн бол одоо ямар нэгэн материалын зүйлээсээ илүү хүний сэтгэл санаа, оюун ухаанд илүү ад жаргалыг бий болгосон тэр зүйлдер өөрөөгөө илүү их ачаралтай амьдруулч чадсанараа одоо тийм үү ачаар бол амжилттай хэмждэг тиймэрхүү явж ийн гэж би харж байгаа юм. Тэр тэрэнд ч юм уу их хэр төрүүний битүүрийн яарсан тэр 5% хаан зархины тий бүтээл сэтгэлгээний орон зайгаал улам хөгжүүлэх тэрийг хамгийн сүлдний үг гэж хэлсэн юм. Кэр мэдлэг ин ота ач тусаар энэ баян шин юм. Одоо ингээл сониуч ядахтай байх хэрэгтэй болж байгаа юм. Амьдралдаа ингээд тэр 95% дээр програмчлал амьдлаар амьдраа юм чинь. Ер нь ингээд за би өглөө босох хостоо хийх ёстой амьдэрх ухаан тэнд байгаа. Гэхдээ би ингэж яхаа завсртд би нэг шиний юм сурчвал яах вэ? Нэг юм сонирхмоор байна. Шинэ юм сурах. Яг хин ингээд тэр болгон дээр нөгөө мэдээлэл үт чинь тархинд очих нь 5% дээр нь 5% дээр нь сигнал болж очоод тэрийгээ срийгээл ингээд байж эдээ. Тэгэд ерөнхийдөө бол одоо Liften hisnix анаа нь бол одоо англиар биэлчтэй. Recharge your brain гэж хэлж байгаа юм аахгүй юу? Ариг дээр дахаа дахин цэнгэлээчээ гэж хэлж байгаа хгүй тэгэхээр 50% сэрийгээд цэнгэлээчээ тэгэхээр би 5% цэнгэлэхгүй болохоор тэгэхээр би дэлхийдээр байгаа маш олон хөв нь бол 95% хэрвээ лифтний анлаар явах юм бол нэлен луутарт амдирж аав шатж аахгүй нэлен луутарт хоёлоо сайнны зургийг ингээд яг гугл ин мэйпэр хийвж байгаа Монгол дээр авцрал Тэгээ нэг таон хооми програм аманд дэрж байгаа монголчууд гэхэл годомжаа ингээд харах юм бол те витори яриг сонсож байгаа өөригөд нэг толон тарал сонхоо нэг нэгэл бид нэр яаж энэ амдэр талаар явж байгаа гэх юм бол би 5% яас ирэхгүй гэдгийг л бодох хэрэгтэй юм шиг санагдаж байна л да. Тэгэхээр бүтээл сэтгэлгээний тэр орон зайгаа бид нөхж үлэхэнт бол шин ном үзээч, шин кино үзээч те шин өмнүүдээ хараач, шин хүнтэй танилцаач, сониуч байгач. Манай яриг дандаа сонсооч гэл те. Тэгэхээр харилцаа бол л ингээд үндсэндээ бол бидний өөрөх нь үлдлээс л маш их хамааралтай учраас энийг л чи одоо асуулаач тийм энийг яаж ширэх вэ? Тэгэхээр төрхөөсөө бид нарт энэ чадлуудыг сонсох, харах, ярих энэ бүх харилцааны одоо хэлбэрүүдийн тий ашиглах аргуудыг нь байглаасаа заагаад өгцөн, замуудыг нь заагаад өгцөн байхад бид тэрийг ашиглахгүй байхгүй. Сайн яарч чадахгүй. Эсвэл тий ундээр их таанга зүүх хүмүүр рүү хараад ярьж чадахгүй эсвэл хүнийг сонсож чадахгүй эсвэл ихэрхүү зүйлүүдийг л хүмүүс дасгалаараа эхлээд хийгээд өөрөө би хэр сайн харилцагч вэ гэдэг дээр эхлээд өөрийгөө чагнаж үзэх хэрэгтэй юм шиг байна. Хүн сонсож чадж гээ нөө би хараад юмыг ойлгож гээ нөө эсвэл хүмүүстэй ярих та нүд рүү нь харж ярьж чаддгүй эсвэл миний дуу хоолойг тэр хүмүүс ойлгомжтойгоор тэ хүрч чаддгүй дуу хоолойн тоон энэ хэлбэлзэл япаз нь өөрөө яг ингээд зүүх хүмжээ очиж чадчих дээ нөө. Гэл энэ бүгдийн хүн ө ойлгоод мэдчих юм бол тэгэл ихний дасгал нь тэр шүү дээ. Тэгэхээр би ихний дасгалыг саййлчлаа шүү дээ. Хүнтэй ярихдаа өдөрөө харж ер нөгөө хүнийг сонс а сонсож ах хоорондоо тэр хүн сонирхолтой өгөөшөдгийг бас завсарт нь хэлж өгчээ. Энийгээ бол нэг те одоо юу гэдэг нэг минутын датвар хэлчих юм бол тэр хүн тэр ярьж байгаа зүйл дэчиний хэлсөүгийн чинь тархиндэ оруулаад ингэ бодоод эхэлнэ. За ингээд ярихдаа дуу хоолойг нь хэмнэл чинь өөрөө чимээгүй биш тэр хүний чихэнд сонирхолтой бягтэр дэ царан дээр очиод ярьж гараагээл ингээл энэ горыг хүн тасгал хийгээл толиндар харжгаа л өөргөө тгий үзэдэл та тэгэхэр чим бас нэг сонирхолтой юм гарч ирш штэ за бид нэг төвчнөр ахла communication дээр тэгэл ингээл хамгийн энгийн зүйлийг ингээл сурч юм бол хөдөө ярилцах та тэгэхэр тийм үстэ дараа нь тэгэл ямар өгнүүдийг зүү хэргэлж чадах вэ гэл хэргэлэх өгнүүд дээр ботчихгүй тэгэхгүй ингээл одоо ингээл Монголд ч их уцаар аа ингээл андураад яран гоч ч нэг өн чин эсвэл уурддаг өстэ тэгэл тэгэхэр бид нэр индижкий элементүүдийг л бид нэр хоорондоо ойлголцвол уу яа хоорондоо тэр чин цаашаа явхаар хүндтгэл бивээ наа тий оо нэг так үүдвэрэг мэдрэх тийм юм рүү очиад штэ а гитэл техгүйгээр ууралалал юм уу зөрчилдөөл одоо айла ингээд машин барьж байгаа жолооч нарын тархиг ингээл аваад өсөх юм бол л хоорондо ингэж машин машин дотроо ингэ байлтаад байгаа юм шиг санагдаж байна тийм ээ хоёр жолооны ард зоож байгаа хоёр хүн ингэ бие биенээ танихгүй мэдхгүй тэгээд номрынх нь ардлих нь ингэ хэрвээ шахаалаар ардтанд гарччих юм бол шахуулаар ардтанд гарччих юм бол номрын арч байгаа энэ тэдний авартай хүн ямар сайн хүн байга уурлаад яваа тийм аисуул тэгэл хажуугаар нь заавал төрүүлэх гээд тэгэл тэр хүмүүс хоорондоо ярихгүй бие биенээ мэдхгүй мөртлөө ингэ байлтаад байна шүү дээ минь юундралтч вэ үгүй яг хо нэгдүгээрт бол тэр хүн тодорхой хэмжээгээр оо нийгмийн харилцаанд орж байгаа гэдэг ойлгох хэрэгтэй болж байгаа шүү байх тиймээ тэгэхээр нийгмийн харилцаа гэдэг нь маш олон хүмүүсийн юм дээр явж байгаа шүү тиймээ хөдөлгөөний амдрал биш тиймээ за яг хотын амдралын нэг хэсэг байна а нүгөөлтөд бид нэ тийм одоо 2 хүнийг үүсгэх юм бол машинтай төмрөөр ингээд машин төмөр юм багтай 2 хүн хоорондоо ярих та тэгж ярьж байгаа гал энэ сигналтай алтай нөгөө нэг урагш гэрэл асангууд араас нь ингээд гал ингээд амар хөштэй сигналж байгаа тэр чин зүгээр явж байгаа 2 хүн гэх юм бол Тэмцээд хоёр динзавраар төсөөлөх юм бол хоёр динзавр бол бив нэгийг зүгээр хазж идгэв чинь шүү дээ. Тэгэхээр бид нар ингэж амьдэрж байгаа орчин дээр бид нар тийм үстэй. Үндсээс арчаа хөөхдөд юу гэж бодож байгаа юм? Машин дотор сууж байгаа. А дэрэсн одоо ингээл бид нар тийм үстэй. Тэрэг мэдээлэлтэй ингэж уучрах юм бол тэр Монгол хүнийг бид н ямар үнцэнтэй хүн гэж харж аа. Тэр машины артт н Монгол хүн сужавж дээ. Бас л ээж автаа тэр н бууцан дуртай хонь мах идэх юм бол бас идчихэн дээ. Энэ салата димэл хүн байгаа шүү дээ. Наадмаар ингээл те нэг дэл өмсөл өмсчэн дээ. Захаан сараар золгох чаднад. Тэгэхэр биднээс ялгаатай юм байхгүй тэр гүний би дайрч алчих гал хажуугаар мөрөгчгөл яваад байхын тэр шаардлага нь юу вэ? Аа миний бодлоор хин тий юу нь бол татах хэмжээний уур бухимдал бас байгаа байх. А яг гоо яарч иж магадгүй л дээ. А тэгтээ ингээд л чи бод яарад яарад одоо бид нэг их амар том дэлхийн төсөлийг цаг хугацаанд нь хийх гээд яарж байгаа тийм ажил одоо хаанаа хийгдэж байгаа бие бас амитэкгүй л маш зөвхөн дэжилт ажил яригддаг шүү дээ. Тэг. Гэт би бол тэгж л бод. Тэгэхээр сайнул жишээ шүү дээ тийм. Тэгэхээр тиймэрхүү байдлаар энэ бол хүний харилцааг машин жолоодохдоо илүү харагддаг юм шиг санагддаг Монгол. Тэг би нөгөө гадны юуны гадаад хүмүүсийг хэрвээ та нар одоо ингэ монголчуудыг жинхэнэ мүн чанараар нь мэдхийг хүсэж байгвал та нар өөрсдөө машин бариад замдаар яваад үзчихгээе. Тэгээд манайд үүнийг авалтлон юм бэ гэдгийг баран мэднэ. Тэгхийн хаач гисэн баага тэр улсын мүн чанарыг тэр машин бариад замдаар явход баран мэдэрнэ шүү. Тэгэхээр Монгол нэг явахаар яонгол го ямар байэ гэж мэдээ. Төв газарж байгаа юм чинь үсгэл хэрэгтэй шүү дээ. Тэг үгүй одоо тэг би монголчуудыг илүү мэдмээр байна гэх юм бол чинь ч удах хараа бол тэгээд харчих юм бол нэг үнэлгээ өгөх л аахгүй. Аа за за яалт ч юм байндаа гэх юм бол энэ буруу байндаа гэх мэт. Тэгээ хаалга нээ, тэгээ. Аал байнэ мпа. Окей. За тэгээд ер нь бол бид нарыг өнөөдөр яриаг хүмүүс манасддаг баг ойлгуулсан баг тэгэхээр бид нөрөө мэдээлэл харилцааны мэдээлэл тэгч буюу өөрийнхөө бүх үлдлийг мэдээллийн бүтэцт хүм болгодог ийм чадвартай байж чадах юм бол тэ бид н чадах нэ за тэгээд бүтэцт хэлгээнийх орон зайг тийм үу орон зайг хөгжүүл чадах хэвчээш тэгвэл бид н маш биддээ түгс хэрэг гаргалттай байж чадна аа тийм аж аргалт руугаа ойртно шууд ажрал та хамгуй би мэдгүй өөр тэгээд дээрэс нь ер нь бол хүмүүсттэй зүй харилцна гэдэг өөрийнх нь тарихинд ч тайм бас утга учиртай тэгээд дээрэс нь бив бинэ ч гэсэн хүндлэн за бүр том зүгээр нүцхэм бол монголчууд хамтраад юм хийхт ч гэсэн маш ойлгомжтой байлч байгаа байхгүй яа одоо бол биднэрт бол ойлгомжгүй юм бол маш их байна л да хэдэн жилийн өмнө бол ямар автос хаашаа явдгийг ч мэдгүй яг уу бид нэр амдирдаг байлаа саадар нутгт бол баг зүгээр нэг ийм засмал биш замаар явах юм бол яаж тэр газар очих вөхөх төөрх нутгийн үнэ нөхөн нутгийн үнээс өөр хүн мэдгүй шахуу ийм замууд байдаг гэл ингээл тэний амьдралын хүндэлт ойлгомжгүй маш их баяж штэ тэ тэгэхээр мэдээлэл гэдэг бол өөрөө ойлгомжтой байхын ойлгомжтой байхын хамгийн гол төлхөөр юм а гэдэг нь бас тэ бодчих дараа дараагийн нэг төрөлөх мэдээлэл иргэн тойронд бас ярих болно гэж л бодож дэн тэгэхээр бид нэр уу дөрүг амьдрал руу хөрөх хамгийн гол бидний төлхөр бол зөв мэдээлэл аяламжтай мэдээлэл байх нийл гэж би бодод өш░ тэгээд 5% ууга тэгээд 5% аа өөрийг хөгжүүлж чадах юм бол ер нь бол сүүлийн үе түмэс бол айгу сайн энийг ойлгодог болсон маш зүг хэмнэл рүү орсон гэж би харагддаг хүмүүс зүг алхыг хичээж байна хөдөлгөөн хий хичээж байна тэг уур руу авирж байна дээрэс нь одоо маш сайн бинт амьэр хийж эхэлж байна т оо д ороон эхэлж байна. Ингээл өөригөө өөрчлөгөл оролдоод байна шүү дээ. Нөгөө 5% руугаал явж байгаа л одоо иргэмэлцлүүд чинь тэгж харагдаж байгаа юм байна. Тэгэл хүмүүсийн харилцаанд ч ихсэн бас сайн талууд зөндөл би болж эхэлж байна л да. Гэхдээ энийг хурдан хийхгүй бол тэхлэхийн биднээс маш хурц таа энэ бүгдийг хийж байгаа юм байна. Аа. Тийм. Тэг би дараагийн нэг сэдвүүдэрээ би хурд гэдэг сэдвийг ашиглая гэж би бодож байгаа. Өнөөдөр бол би энийг ярихгүй. Ajax айны ярсэн сэдвийн хэсгээс ингээд хурд гэдэг сэдв бол өргөлчлээсэ гэж би бодож байгаа. Тэгэхээр uh -huh. бидний амдирж байгаа дараа нэрнэ. Гэхдээ би хурд гэдэг сэдэв дээр ярих зүйлийг би тавьж байгаа. Хэлэхэд юу нэвлэл харьцаандч ихсэн хурд бас айгүй том үзүүлэлттэй дэг хурд. За хамгийн харуу үйлдэл хийх дээрэс нь ер нь бол би өөрөө байгалийн бүтэцтэй юм чинь миний харилцаа бол миний тархины үйлдэлээс бол шууд хамаар л таахгүй. Тэр миний тархи бол нэг 10аас 15 секундэнд л нэг тэ ойлголттой дээр төвлөрөх чадвартай юм л үйлдэлтэй эрэхтэн байхгүй. А тэгэхээр бид нэр тархиныхаа үйлдэл зөхиргэдэж амьдэрж байгаа гэсэн үг шүү дээ. Одоо жишээлбэл 15 секундэнд төвлөрөөл дараагийн 15 16 дахь баг секунднаас өөр юм л үнгээл шилжиж яддаг хүний тархи. Тэгэхээр чинь яг энийг ингээд үүсгэх юм бол бид н хамгийн сайн төвлөрөх магадaltaа бол нэг 40 секундээс 30 секундээс илүү бид нэ төвлөрч чадахгүй байхгүй нэг юм зүйлээр илүү их одоо ингээд бодсон ч гэсэн Тэгэхээр ийм хурдаар бидний тарих ажиллаад мэдээлэл солилцоо хийж байгаа үед юу нэ баг энэ 30-40 секундын хооронд бол зарим нэгэн шийдлүүд баг хийгдэж байгаа байхгүй юу ухаан татраа бодогдоо А энэ нь л юувэр зүгээр эм байхгүй эсвэл би энэ биологи авч итхэн зүйтэй юм байна асуултууд өгдөөд энэ хол ингэ захаар байна гэхэл ингэ л эсвэл а тэгээд тэр дотроо хүмүүс өөрөө иргэдэж байгаа бол тэр босод нөгөө бодлоготойгаа жижиг үзэх юм тийм процесс энэ бүх юм маш хурдан ингэ шин одоо хаад л та би 30 секунд 40 секундын тухайн ярьж хэв ч тэгээд энэ бол зүгээр харилцааны ингийн хүний биологийн хурд байна гэж үзье гэтэл амьдрал дээрээ бид нөхөжлийн хурдын тухай үзьх юм бол ийм мэдээллийн тэг харилцааны биологийн хурдтай хүн өнөөдөр Араа л да бидний гар утаснд байгаа хурдыг мэдчихгүй бид нар ямар хурдтай явж байгааг итгэлгүй гар урдцын нь утасных нь өөрийнх нь тэр нөгөө те тэ модель нь буюу техникийн нэ чадвар нь ямар хурдтайгаар хурдлаж байгаа шүү дээ нэг мэдгэл компьютерээс сурдан оо энэ чинь бүр төсөөлшгүй yeah. юм болж байна шүү дээ машины хурдыг ч гэсэн төсөөлөлтөө одоо бид нар энэ жил хичнээн олон хүн машины өвсөлд ороод тэгэхээр чи бид нар маш хурдтай техникийн байгалийн хурдаас буюу биологийн хурдаас илүү хурдтай зүйлийг хэрэгэлдэг болсон ийм цаг үед амьдарч байгаа хөөе тэгэхээр Яг түрүүний хэлдгээр хэрвээ ч өөригөөө өнөөдөр өөрчлөж эхлэхгүй юм бол хурд бол биднээ гүлэхгүйгээр урагш явж байхгүй. Гаруудч ч гэсэн хурдтай өгчөж ийн биднээ дуртай нөгөө гаруудч штэ. А дээрэс нь одоо тийм машин ч гэсэн хурдтай өөрчлөгдөж ийн мөтхөө одоо ингээл цахилгаанаар ажилладаг зүг сонгол шийдлээ болох юм ба ш тийм үү. Зүг сонгол шийдлээс гадна яг зарчмын хувьд бид нэр өөртөө хурдыг мэдэрдэг болох хэрэгтэй болох байхгүй. мэдэрдэг. Аригтэй ярай. Тэр хурдаа мэдсгээр байхгүй. Тэр монголч өнөөдөр өөрөө Дэлхийн хөвгчлийн тухай ярьж байгаа бол бид нэлэхийн хөвгчлийн хурдтай холбоотой зүйл их хэрэгж байгаа гэсэн үг шүү дээ. Тийм үү? Тэгээд би энэ сэдвэр дараа нь хүндий гэж бодож байна. Юу н хурдийг зөвхөн яг о энэ сэдвэр би бол өнөөдөр нөгөө сонсож байгаа хүмүүс байвал бид нарт өөрийнхөө сандыг бас те илэрхийлэрээ трийг би бас дараа нь хүмүүстэ санал хэлцээд бидний тэн хальбаарээр гэж би бодож байна. Тэгээд хурдийг бол би туснернэ. Гэхдээ одоо хамгийн сүлд нь би хурдны тухай ялхэд юу н бол өнөөдөр нөгөө залуучууд аа Монгол хоцрогдсон улс эсвэл бид нэг юм Монгол бол нүлэн тий да? оо болоогүй байндаа гэсэн юм сэтгэлгээ ханддаг юм дотор бол тэр залуугийн дотор байгаа хурд Монголын хөвгчлийн хурд хойз зурж байгаа л гэсэн үг байхгүй юу юм уу ийм дүрлэл <coughs> дээр. Тэр хүн чинь авж байгаа мэдээллэрээ асар өөр хурдтай асар өөр цаг үед ингээд төрүүлээд алхаад очиж чинь гууд бидний иргэн тойронд байгаа зүйл чинь тий хурдны хөвд арав өөр цаг үед очиж чад واحгүй. Тэгэхээр бид нэр хурдыг дагаад цаг хугацааны маш өөр орнзай хэмжүүрлэр орчод واحгүй. Тэгэхээр Монголыг бол би яг үнде бол цаг тооны машин гэж нэрлэх дуртай. Аадаа биднэрт бүх он жилүүд байдаг тий. Хөдөө очихоор, сум дээр очихоор заримдаа 20 оны байшинж байж яддаг. За түүхийн дурсгал талаас гоёмболовч үлчилгээний газар орнгот оо тий баг 30 40 оны үйлчилгээний сэтгэл зөвчд энд харагддаг юм байж яддаг. За заримд нь ингээл 50 60-аад оны үеийн тэг нэг тийм хэлбэртэй харилцаануудч бас байж идэг, байшинж бас байж идэг. Энэ мэтлэгэр ингээл тий. Тэгэхээр бид нэр цаг тооны хойд бол бүр хідэн чонч хамаагүй. Тэгтэл гар утсан 10-р 2020 он гэлтчихсэн байж байгаа шүү дээ. Дэгээр бид нэр цаг хугацааны аялалд байнга явж байдаг. Хөдөө орон нутгад очихдоо хүмүүсийн мэдрэмжинд миний бодлоор тэр цаг хугацааны мэдрэмжтэй байдаг шээ. Ингээл эцгүй гацрач онгот аа энэ чи юу вэ гэнэ чилэмдэг лөө би мэддэж байгалын тэр нандин гоё тансыг мэдрэмжэл байгаа гэхдээ цаг хугацааны мэдрэмж тэр хүмүүс давхар явьж байгаа гэдэг юм ихгүй тэгэл боцод очонгод нөгөө те гэл гар утсаараа хөдөө зураг авч онгод би хоёр цаг хугацаа хооронд нийлүүлж байгаа тэр момент юм шүү дээ тэр цаг хугацаа ингэдэ хурдын талаар бол би дараа нь яриё гэж бодож энэ хурдыг би илүү хөвгөлтэй хүмүүсийн одоо нөгөө нөгөө үрийг амжилттай эн түүхийг бичэхэд хурд ямар нөлөөтэй вэ гэдэг юм бол арагийн нэг сэдв болоо жари гэж бодож байна шүү дээ. За ингээд өнөөдөр олон сэдв юу нэрчлээ өгнө бол маш энгийн сэдв байсан тэрнийг үгээр амжилттай байхын тулд өөрөөсөө яаж эхлэх вэ гэсэн тийм санаа. Тэгээд өөрөө ойлгомжтой байх хэрэгтэй. Өөрийнхөө бүхүллүүдийг бүх хүмүүст ойлгомжтой мэдээлэн бүтээхгүй болох хэрэгтэй. За тэгээд трийгээ банк дээр зуу хэлбэртэн харьцаа낸 хөрөнгө хэвэн аюул жохол юм аа гэсэн ингийн зүйлийг л хэлсэн. Тэгээд аа лифтний шигэр бид нэр 50 зархиныхаа 5% сэрийг чий одоо бүтэлч хэсгийгэ одоо ингээд сэрийж ажиллаа чи гэсэн тийм санаа. Тэгвэл шинэ мэдлэг шинэ мэдээллийг цархинда оруулаа өөрийгөө ч гэсэн цэнгэлээч гэсэн тийм санаа илсэн. За ингээд аа бид нэр таа хамтасөн бүх хүмүүс бий маш их баярлаа тий шаа бол намайг өнөдөр зай энэ нielsen-аас цорхгой тэгээ цорхгой тэгээ дараа нь дахио байлдаана өргөнжлүүлэн гэж бодож байна. Аа тэгээд асах бах тей үзэгчтэй сонсогчтой хамтраад бол бид нэр хариултын хайнь аа төгсгөлд нь бид нартай хамтласан бүх хүмүүс баярлагын ялдамд үг өвөрмөц сонирхолтой гоё дуу хөргий гэж бодож байна. Тэгээ энэ дуу сонсоод тей сонсогчдоо заавал нөтэй аних хэрэггүй Тэгээ сонсоод бид нарт өөрийнхөө сэтгэлийг илэрхийлээрээ аа тэгээд сонсныхаа дараа бүх хүмүүст хамгёоч нэг хүмүүст тэг нэг үг гэсэн цааш нь хэртэшё гэдгийг бас хэлж чадах юм бол тэг нөгөө аз жаргалын тэг өнөөдрийн ярианы бүрэн дараа дараагийн ярианд бол амжилттай хэмжүүр бол чи хэр аз жаргалтай амьдэрсэн бэ хэж аз жаргалтай багаж жаргалтай байгаа вэ гэдэг хэмжүүр байгаасаа гэдэг юм өсөхлийн үгэр л тий. бүгдчлээ зэгж чадчих. дараагийн хэсгээр үргэлтлээ. to people had a meeting at some time at some place again Two people had a meeting at the same time it's same place again They had a conversation but it was total hallucination But it took so long Cause they had no words people had a meeting at the same time it's same place again two people had a meeting at the same time it's same place again they had a tear or two but it was just another moco 'Cause they had no faces It was just an empty glass